okay. It's almost the time. So good evening, everyone. Thanks for being on time. You're such great punctual people. So I like the people who can be on time. So thanks for all of you. So in the previous lesson, what did you learn? What did you learn? Let's practice and review our previous lesson. What did you learn last Monday? Last Tuesday, I mean. What did you learn? Sentence structure. Yes, very good. Thank you. Sentence structure. So how many types? Conjunctions. Correct. Thanks. You can remember. So conjunctions and sentence structures. How many types of sentences you learned? 4. 4. Correct. And what are they? Simple, compound, Complex. Yes, you're such brilliant people. That's correct. 4 types of sentence structures and with some conjunctions. So first of all, simple sentences and compound and complex, compound and complex. So 4 types of sentence structures you have learned before. So that's great. And some conjunctions you have learned before, right? Those are really important to connect two sentences and also two clauses each other. So you should memorize, learn by heart all those conjunctions. That's really useful for making sentences and connecting sentences and also writing essay and writing emails and something like that, you know. So today's topic is here, the present perfect tense. Present perfect tense. Одоо төгс цаг. За энэ бол монгол хэлнээр бид нар одоо төгс цаг хэмээн болгож байгаа. За төгс цаг гэдэг маань бид нар өнгөрсөнд болсон үйл явдлын цаг хугацааг нь дурдахгүйгээр зөвхөн үр дүнгийн тухай ярих тохиолдолд хэрэглэнэ гэсэн тайлбартай байна. За тэгэхээр төгс цагийг маш их түлхүүр хэрэглэх шаардлага гардаг байна. Дараах түлхүүр үгс буюу keywords. Бид нар төгс цагийн өгүүлбэрийг бүтээхдээ өгүүлбэрээр ярихдаа хэрэгцээтэй шаардлагатай болдог. За нэгдүгээр already буюу аль хэзээ. Аль хэдийн гэсэн утгатай түлхүүрөг just гэвэл дөнгөж саяхан. За yet гэх юм бол хараахан гэсэн утгатайгаар эдгээр 3 түлхүүрөг төгс цагийн гол таних тэмдэг болдог. За yet гэдэг нь хараахан гэсэн утгатай бид нар холбоосоор нь харин гэд ойлгосон байгаа тийм but гэдэгтэй адилхан. Одоо энэ бол түлхүүр үг буюу төгс цаг дээр хэрэглэгдэх утга нь хараахан гэсэн утгаар үүсгэсэн бол асах өгүүлбэр дээр орж байна. Үүсгэсэн бол асах өгүүлбэр. За энэ бол одоо холбогч биш шүү, conjunction биш. За энэ 3 түлхүүр үгээр бид нар төгс цагийг таньж болно. За дээрэс нь 2 дугаар хэрэглээ. Төгс цагийг өнгөрсөнд эхэлсэн боловч одоо хүртэл үргэлжилж байгаа үйл явдлыг дүрсэлж илэрхийлэхэд хэрэгжилж байгаа төгс цаг. Тэгэхээр жишээлбэл одоо since for гэсэн 2 үг мөн адил түлхүүр үгийн үүр гүйцэтгэж орж энэ бол маш чухал. Since and for. За энэ нь үргэлжилж буй цаг хугацаан дээр илэрхийлж ярихад хэрэгтэй байна. Since гэдэг нь тэрнээс энэс хойш гэсэн утгаар явж байгаа. Тодорхой нэг ард нь он сар өдөр эсвэл цаг тодорхой үйл явдал бичдэг байна. Since 2016, since June, since last year, since Monday. Тэдэн цагаас хойш, эдэн цагаас хойш. За эсвэл since-ийн хойноос тодорхой цаг хугацаанаас гадна үйл явдал буюу өгүүлбэр байж болно. Since I started writing my letter. Загтлаа бичиж эхэлснээс хойш. За for гэдэг нь турш гэсэн утгыг илэрхийлж идэг үйл явдлын үргэлжлэх хугацааг араас нь бичнэ гэсэн. For 2 years, for 10 months, for a couple of weeks. A couple of гэдэг нь 2 гэсэн утгатай. 2 weeks. 2-7 хоногийн турш буюу 2 гэхийг бид нэр couple of гэж хэлж болох нь. And for 35 minutes.
За 35 минутын турш, 2 жилийн турш, 10 сарын турш гэх мэтчлэн үргэлжилж байгаа хугацааг илэрхийлж байгаа. 3 дугаар хэрэглээ. Үйл явдлын дууссан боловч цаг хугацаанд дуусаагүй тохиолдолд ашиглаж болно гэж. Тэгэхээр эдгээр түлхүүр үг дахиад keywords нэмээд this week, this month, this year. Энэ 7 хоногт, энэ сар, энэ жил. За эдгээр үгнүүдийг бид нар түлхүүр үг болгон ашиглаж болно. Дуусаагүй гэж. За дөрөв дэх хэрэглээ ever never before гэсэн үгстэй нийлж хүн амьдралдаа ямар нэгэн зүйлийг хийж үзсэн эсвэл хийж үзээгүй зүйлсийн тухай өгүүлэхэд хэрэглэнэ. Тэгэхээр энэ маань хувь хүний туршлага дээр илүү түлхүү ярьдаг л та. Өө би Италид очиод үзчихсэн гэх мэтчлэн эсвэл би энэ дасгалыг ажиллачихсан шүү дээ. Гэх мэтчлэн хувь хүний өөрийнх нь аливаа зүйлдээ танилцж мэдсэн хувь хүний туршлага илэрхийлэхтэй мөн адил ever never before гэсэн үгийг төгс цаг дээр хэрэглэнэ. За монгол хэллээрээ бид нар тэгчхаад байна, ингэчхаад байна. Тэгчхаагүй юу, ингэчихсэн үү, тэгчихсэн үү? Дандаа чих гэсэн утгаар орчуулах гэдэг. Тэгэхээр бид нар өгүүлбэрийн бүтцээ маш сайн харах хэрэгтэй болж байгаа. За монгол хэлний орчуулга ингэ. За төлөөний нэр үгээ харна. Төлөөний нэр үгээ харна. Дээрээс нь бид нар туслах үйл үг хэрэгтэй байна. За Монгол тайлбар бол энэ байгаа. Энэ дээрээс би мөн зарим хүмүүс болохоор Монгол тайлбар зарим нь шууд англиараа болгох чадвартай бас хүмүүс байгаа. Англи Монгол төр хоёулын дээр нь тайлбарыг өгч байгаа. Тэгэхээр энэ ямар үед хэрэглэх вэ гэсэн энэ одоо цагийн өснөх зураас дээр харцгаая. Тэгэхээр төгс цагийг бид нэр тэгчихсэн ингэж ойлгоод байгаа. Тэгэхээр энэ нөгөө өнгөрсөн цагаас ялгаатай нь гэвэл энэ цаг хугацаа илүү төлөв тодорхойгүй юм дээр бас хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр за энэ одоо үе байлаа гэж бод. Энэ ирээдүйн энэ өнгөрсөн цаг. Өнгөрсөн цагт энд нэг үйлдэл хийчихсэн байна. Тэгээ одоо хүртэл үргэлжилсэн. Дээрээс нь цаашдаа ч ингэ үргэлжлэх гээд байгаа санаа илэрхийлсэн байдаг. Тэгэхээр яг өнгөрсөн цаг үг гэхээр биш. Өнгөрсөн цаг үг гэхээр өнгөрсөн цагаас яаж ялах вэ гэхээр өнгөрсөн цагийн чинь цаг хугацаа илэрхийлсэн үг нь яг тодорхой байна. Жишээлбэл өчигдөр үржигдэр өнгөрсөн жил өнгөрсөн 7 хоног эсвэл 1980 он тий. За цаг хугацаа тодорхой байгаа юм дээр бид нар яг өнгөрсөн цагаа хэрэглэнэ. Цаг хугацаа тодорхойгүй гэсэн мөртлөө үргэлжилж буй хугацаануудыг хүртэл үргэлжлээ цаашдаа илэрхийлэх гэж байгаа. Үргэлжлэх гэж байгаа санаа хувь хүний туршлага тий дадал хэвшил эсвэл дөнгөж сайхан болсон үйлдэл дээр бас хэрэглэнэ. Дөнгөж сайхан болсон үйлдэл дээр. За энэ 3 жишээ байна. I have been to Paris. I have been. Тэгэхээр have гэсэн туслах үйл үг гэж байгаа. Have has гэсэн туслах үйл үг аваад араас нь үндсэн үйл үг маань past participle to буюу өнгөрсний өнгөрчихсөн хэм маяг дээр үйл үг өнгөрсөн цагийн хувиргалыг бид нар ингээ 3 дахь багны хувиргал энэ төгс цаг дээр орж ирнэ гэсэн. За 3 дахь баг нь гэхэлэр юу вэ гэвэл жишээлбэл go гэсэн үйл үг байлаа гэж бодъё. Явах те явсан гэдэг өнгөрсөн цаг руу бид нар went болгож хувиргаж байгаа. Явчихсан гэдэг төгс цаг дээр хэрэглэгдэх хувилбар нь gone болж байгаа. Gone. Go, went, gone. Тэгэхээр have has гэсэн туслах үйл үгийн араас gone гэсэн хамгийн агийн буюу past participle үйл үгийн өнгөрсний гүчсэн цагийн хэлбэрийг хэрэглэнэ гэсэн үг шүү. За энэ хэлбэр нь юу гэдэг юм бэ? Энийг хаанаас болохыг би яаж хувирах вэ гэхээр энэ маань одоо аль биесээр хувиргалан тогтцсон үйл үгийн хувиргалууд байгаа учраас энийг заавалчгүй одоо цээжлэх шаардлагатай. Үйл үг маань 2 янзаар хувирж байгаа. Үйл үг дөрмийн болон дөрмийн бус хувиргал. Тэгэхээр go, went, gone гэсэн хэллэг маань нөгөө go гэсэн үйл үг маань үнэхээр өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр энийг жишээлбэл явах гэсэн үйл үг маань дөрмийн бус үйл үг байна шүү дээ. Дөрмийн үйл үг нь ардаа ed гэсэн дагавар авч байгаа. Ed үсэг. Тэгэхээр played. I have played. I have washed. I have cleaned. I have visited. За гэх мэтлээ эдгээр бол дөрмийн үйл үг. За энэ дээр eat гэсэн үйл үг маань энд хувирсан байна. I have eaten my sandwiches. Eat, ate, eaten. За eaten гэсэн үйл үгийн хувиргалын чаварч байна. Би сандвич идчихсэн. Би Парист байгаад үзчихсэн, очиод үзчихсэн.
I have lived in London. Лондонд амьдраад үзчихсэн. За энэ чинь since орж ирж байгаа. Тэгэхээр энд ямар нэгэн тодорхой цаг хугацаа байхгүй. Энэ саяхан эдээд дуусчихсан үйлдэл байж болно. Тэгээ энэ бол хувь хүний туршлага. Энэ бол since орсон учраас яалтчгүй төгс цаг. За тэгэхээр хувь хүний туршлагыг асуухтаа бид нар төгс цагаар дандаа ингэж асууна. Have you ever been to Paris? Paris дурдмж очиж үзчихсэн үү? Yes, I have been to Paris. Тэрнээс did you watch юм уу? Did you live in Paris before? Амьдардаг байсан уу? Тэгэхгүй нь шүү дээ. Энэ бол хувь хүний experience, some experiences and the events-ийг асууж байгаа учраас бид нар энэ timeline дээр ийм байдлаар дүрслэлсэнийг ажиглаж. So now let's identify the present perfect tense. So here have has гэсэн туслах үйл үг. Энэ маань нөгөө надад байдаг гэсэн утгаараа тусгаал орчуулахдаггүй. Энэ бол төгс цагийг үүсгэж бий болгоход үйл үгийн урталд туслаж дэмжиж энэ бол төгс цаг шүү гэдгийг илэрхийлж байгаа хоёр туслах үйл үг. Auxiliary verb гэж нэрлэдэг. За тэгэхээр have маань be гэдэг үг болоод бид нар тэд нар та нар hi гэсэн төлөөний нэр үгийн араас have орж ирж байгаа. За he she it буюу 3 дахь биеийн төлөөний нэр үг гэж. За тэдгээр төлөөний нэр үгийн араас has ороод тухайн үйл үг маань past participle хувьгал дээр хуурсан байх учиртай. За has-ыг авдаг төлөөний үгнүүд чинь тэр эрэгтэй, тэр эмэгтэй, тэр гэдэг 3 буюу 3 дахь биеийн төлөөний нэр үг гэж байна. Энэ 3 дээрэс нь ганц тооны одоо 3 дахь житгээд болох хүний нэр. Энэ Alice эсвэл уянга эсвэл ганаатай. За байхан бол араас нь has. За дээрэс нь хүүс заасан нэр үгнүүд байгаа. My mom, my sister, my brother, my friend, my dad, my younger brother ч юм уу. За ингээд одоо өөр хүн рүү хандаж хэлж байгаа те миний найз их ах их. За энэ хүүс заасан үгнүүд яраас мөн адил has нэг тоон дээр байвал. За зарим хүмүүс шууд одоо хүний нэр байхаар have аваад одоо хийшийн тоонд ордог төлөөний үг гэж мэдгүй андуурах тохиолдол байдаг. За жишээлбэл энэ ч төгс цагийг илэрхийлж өөрийнхөө туршлага болоод Alice амьдралынхаа хэсгээс fact-ийг хийснийг харцгаая. I have lived in Scotland all my life and I have moved house 4 times in my life. I have owned a car since I was 18. I have visited many countries in Europe. За тэгэхээр энэ бүхэл амьдралынхаа туршид Шотландд амьдарч чад байна. Бүхэл амьдралынхаа турш хэр чинь энэ чинь ямар нэгэн цаг цаас өгч юм уу бид нар таамаглах боломж алга байна. Энэ одоо хэдэн оноос хойш юм бэ? 80 оноос хойш юм уу? За энэ Alice ямартай ч нэг 25 6 та гэж бод 25 6 жилийн турш Шотландд байна гэсэн утга санааг илэрхийлүүлж харагч. Цаг хугацаа маш тодорхойгүй. Тэгсэн мөртлөө all my life. За энэ болохоор 4 times давтамж байгаа. Амьдралтаа 4 удаа нүчсэн. За энэ бол ямар нэгэн дадал зуршил хөвшил орон байраа сонгосон те янз бүрийн шалтгаанаар явсан давтагдсан үйлдэл юм шиг харагдаж байна 4 times. За энэ болохоор since орсон учраас ойлгомжтой 18 наснаас хойш л машин эзэмшчихэд байгаа юм байна. Өөрийн гэсэн машинтай болчиход байна. За энэ мөн адил яг нь туршлага хувь хүний experience буюу Европод олон улсуудаар зочлоод үзчихсэн гэсэн сан. За ийм өгүүлбэрүүд дандаа хувь хүний амьдралтай холбоотой, туршлагатай холбоотой, ивенттэй холбоотой өгүүлбэрүүд. За энийг бид нэр she болгоод Alice руу хөрөх юм бол have man has болж байгаа. Alice has lived in Scotland all her life. She has moved house 4 times in her life. She has owned a car since she was 18. She has visited many countries in Europe. Тэгэхээр бид нар дандаа ийм өгүүлбэрийг хэлэх гэж байгаа л бол төгс цагийг ашиглах нь шүү дээ. Энгийн цагаар хэлж болшгүй, цагийн хувь тохиромж болж. За тэгэхээр мөн адил цагийнхаа таймлайн дээр харахаар ингэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ all my life гэдгийг энэ хавьтай өнгөрсөнд л ямар ч үсэн хэлсэн одоо болтол байгаа гэсэн сан цаашдаа ч энэ Шотландд амьдрна гэсэн утга санаатай учраас төгс цагаар илэрхийлэгдэж байгаа. Мөн адил энэ өнгөрсөн хугацаанд 4 times ямар ч үсэн нүүч гэсэн те. За 18 тагаас эхлэхээр бас өнгөрсөнд болсон
Тэрнээс хойш машинаа эзэмшсээр байгаа тэрийгээс л бодлого ч юм уу цаашдаа үргэлжлэн гэсэн утга санаагаар дандаа энэ өгүүлбэр маань өнгөрсөн ямар нэгэн цаг хугацаанаас эхлээд ингээ үргэлжлээд явж байгаа явцтай өгүүлбэрүүд төгс цаг дээр бичигдсэн байна. За тэгэхээр багшаа түрүүний хэлсэн нөгөө үүлгийн хувиргалуудын харагдчих. Тэгэхээр ED авсан үг маань энэ л да. Have jumped. За ED авсан дөрмийн үйлэг байна. Үсэрчихсэн. Have эсвэл has авна. Урд нь байгаа төлөөний нэргээс шалтгаална шүү дээ. За ED авсан өөр энд байна. Have walked. Алхачихсан. Have visited. Зочлоод очиод үзчихсэн. Have lived. Амьдраад үзчихсэн. Have listened. Сонсоод үзчихсэн. За эднэр бол ED авсан байна. ED. За гişээр төгссөн үйл буюу leave дээр ED авахтаа нэг engaged байгаа. За энд бол ED-гээр төгсөн дандаа дөрмийн үйлэг. За уг үйлэг үндсээр өөрчлөгдсөн. Энэ eaten байна. Идэх гэсэн үйлэг маань идчихсэн болохтой eaten. За уух гэсэн үйлэг уучихсан. Have drunk. За ED аваагүй байгааг харж байна. Эдгээр үйлэгс дөрмийн бус үйлэг байна. За авалч үзье. Have sung. За sing буюу дуулах гэсэн үйлгийн хувиргал байна. Дуулчихсан. Have swum. Swim гэсэн үйлэг хувирсан байна. Сэлчихсэн. За have written. Биччихсэн. Write гэсэн үйлгийн хувиргал байна. За тэгэхээр эдгээр үйлэг нь. За энэ read гэсэн үйлэг, унших гэсэн үйлэг. Унших гэсэн үйлэг нь дөрмийн бус үйлгэнд ордог. 3 хувиргал гуруулаа ижилхэн байдаг бичлэгийн хувьд. Дуудлага нь өөр. Өнгөрсөн цагийн уншсан гэсэн утга нь болохоор read гэж уншигдана. Read, read, read. Буцаад гээр дуудагддаг. Өнгөрсөн цагт хэрэглэгдэхдээ гээр дуудаж уншина гэсэн. Тэгэхээр дуудлага нь өөр. Read, I have read, read. Буцаад read болж. Өнгөрсөн цаг дээр read. За энэ дээр дуудлага нь өөр шүү. Тэгэхээр энэ жагсаалт байгаа маш их ойрын хэрэглээний үйл үгсийн маш их жагсаалт байгаа л та ойролцоогоор бараг 200-300 үгсийн жагсаалт байгаа. За тэдгээрийг бол өстой маш сайн цээжилж өргөн хэрэглээндээ хэвшмэл хэрэглэгддэг үгнүүдийг цээжлэх шаардлагатай. За энэ маань асуултууд байгаа. За асуултын хэлбэр. Have you ever eaten sushi? Have you ever visited? Have you ever swum a mile? За энэ бол асуулт буюу yes no question зохиож байгаа байлтал. Тэгэхээр асуулт маань ерөнхийдөө хоёр төрлийн асуулт тавигдчих. Yes no question буюу тийм үгүйгээр хариулах боломжтой асуулт. Хоёрдугаарт WHO-ээр хэлсэн асах үгтэй special question мэдээлэл агуулсан юм тусгай асах үгтэй асуулт гэж байна. За тэдгээр асуултанд бид нар yes no-оор хариулах боломжгүй бүрэн бүтэн өгүүлбэрээр хариулж бүрэн дүүрэн мэдээллийг тухайн хүнд өгч явах ёстой учраас special question гэж. За yes no question дандаа юм туслах үйлгүүр хэлсэн байна. Асуултууд нь. Have you ever тэ урд өмнө одоо sushi идчихсэн үү? Идэж үзсэн үү? Урд өмнө Лондон очижсэн үү? Нийлийн хэртээ сэлж үзсэн үү? За дандаа энэ have гэдэг нөгөө төгс цагийн туслах үйлгүүр асуусан yes no асуултууд. За тэгэх юм бол WHO болох юм бол бид нар асах үг урталт нэмж асуух шүү дээ, тэ? What have you eaten before in Japan ч юм уу те чи яг юу идэж үзсэн бэ өмнө нь Японд. Тэгэхээр what have you eaten? За ийм тохиолдолд бид нар oh yes гэсэн хариулт өгөх ямар ч боломж байгаа ч юу идэж үзсэн чи Японд хата. Тэгэхээр I have eaten sushi. Тэгэхээр энэ хуугны туршлагыг асууж за юм асуух хүүхдэд тохиолдолд бид нар бүтнээр л хариулж мэдээлэл өгөх нь шүү дээ. За энэ yes no асуулт. За үүлгүүдийн чинь хувраад явж байгаа. Have you ever reason? За бас л туршлага асууж энэ үүлгүүд тавигдана. Циклон ч үзсэн үү? Одоо онгоцоор нисч үзсэн үү гэвэл яах нь? Have you ever? Fly гэсэн үүлгийг хувраж таа. Fly, flew, flown. Бэлэг хийж үзсэн үү эсвэл идэж үзсэн үү? За идэж үзсэн үү ч мэдээж бүгд л байгаа. Хийж үзсэн үү гэвэл юм. Have you ever made, have you ever cooked a cake? За бас туршлага асууж байна те.
Have you ever written a poem? Шүлэг зохиож үзсэн үү? Have you ever used it? Эсвэл driven off a diving board? За шумбах одоо тавцан гар тийм явж үзсэн үү? Have you ever tried off? Have you ever driven off? За гих мэтчлэн эдгээр асуултыг ийм хэлбэрээр зохиож болох юм. Тэгэхээр дандаа туршилт, туршлага байх нь шүү дээ. За үндсэн хувьц руу буцаад оръё. За үйлдвэрийн бүтцийн саяны хэрэглээнүүдийг харлаа. За жишээнүүдийг харсан. Тэгэхээр have has-ыг ямар тач аавна гэсэн. Just, ever, never, already гэсэн түлхүүр үгийн хамт төгс цагт хэрэглэгдэнэ. За мөн дээрээс нь so far, since, for, recently, lately, yet, this morning, this afternoon, this year гэх мэтлэн үгнүүд маань биднэрт мөн адил төгс цагийг үүсгэн бий болгоход эсвэл төгс цагийг таних боломжтой үгнүүд ахна шүү дээ. Эдгээрийг дандаа бид нар түлхүүр үг. Тэгэхээр таних боломжтой үгнүүд ахна шүү дээ. За structure-ыг сая харсантай. За хэрвээ already, just гэсэн үгнүүд маань өгүүлбэр дундуур орж ирэх бол хаана нь тавих вэ гэхээр have, has буюу туслах үйл үгийн араас already, just, never, ever орж ирнэ. За тэгэхээр have, has-ийн араас үндсэн үйл үгийн урд энэ хоёрын дунд л ингэж хавчуулагдаж орж ирнэ гэсэн. I have already seen this movie. Би аль хэзээ энэ киног үзчихсэн шүү дээ. She has already ensured that everything was fine. Тэр аль хэзээ бүх зүйл зүгээр байна гэдгийг баталчихсан. Ensured. Араас нь яаж үйл өгнүүд хуурж байгааг have, has-ийн дундуур нөгөө түлхүүр өгнүүд маань орж ирж байгааг хараарай. За negative form буюу үгүйсгсэн хэлбэр дээр бид нар have, has гэсэн туслах үйл өгөө not гэсэн үгүйсгэлийн тусламжтайгаар үгүйсгэнэ. Үйл үг нь бол past participle төв буюу хувирсан хэлбэр дээр байж л байна гэсэн үг. Тэгэхээр I have never seen. I haven't seen this movie yet. За энэ болохоор сая already гэж байсан бол үгүйсгсэн өгүүлбэр болчихсон учраас already-г би энэ киног аль хэзээний үзчихээгүй шүү дээ гэхээр утга айгүй ачаалттай болж байна. Тийм учраас бид нар yet-ийг үгүйсгсэн болон асах өгүүлбэрт оруулж байна. Тэгэхээр чи би энэ киног хараахан үзчихээгүй л байна гэсэн утга. Хараахан. За yet бол өгүүлбэрийн төгсгөл тавигдсан төгс цаг дээр. I have never seen this movie in my life. За never бол хүчтэй үгүйсгэн шүү дээ тий. Тухайн өгүүлбэрийн эерэг байна тийм үү? Эерэг өгүүлбэр дээр never орж ирснээр шууд tick руу оруулж байна. Шууд сөрөг болгож байна. Амьдралдаа би энэ киног хизээч үзэж байгаагүй юм байна гэсэн санаа. Never байгаа тохиолдолд энд заавал ч haven't гэж авах ямар ч шаардлага байхгүй. Haven't, never гэж байхгүй шүү дээ. Тэгэх юм бол дөрмийн амнаш тунаалтаа гаргаж ийн гэсэн. Хоёр үгүйсгэлтэй хизээч би үзэж байгаагүй гэдэг утга чинь өөрөө эерэг өгүүлбэр дээр never орж ирснээрээ шууд үгүйсгэсэн утга санаа илэрхийлж байгаа. Давхар үгүйсгэх шаардлага байхгүй. Kemal hasn't donated the amount which he was supposed to. За donate хандивлах гэсэн үг тийм. За тэр бодсончлан тэр их хэмжээний мөнгийг хандивлчихаагүй л байна. Хандивлчихаагүй л байна гэж орчуулна. Supposed to бодох бодож байсан эсвэл be supposed to гэвэл хэрэгтэй шаардлагатай байсан гэсэн утга. Тэгвэл хэрэгтэй шаардлагатай байсан эсвэл бодож байсан тэр мөнгөн дүнгийнхээ нийлбэрийг хандивлчихаагүй л байна. За ерөнхий асуулт маань энд байгаа. Yes no question гэдэг маань энэ have-аар хэлсэн байна. За 3 дугаар бие дээр has-аар асуусан. Has Miss Tara ruined everything you planned? За та Tara чиний төлөвлөсөн бүх зүйлийг нураачихсан уу гэсэн асуулт. Нураачихсан уу? За энэ тохиолдолд has гэж асуусан учраас бид нар oh yes she has. No she hasn't. За yes no-оор ингэж товч хэлбэрээр хариулж байна. За ruin гэдэг нь нураах сүтгэх гэсэн утгатай. За special question асуух үгнүүд энд орж ирж байна. Since when хизэнээс чи энд амьдардаг болчихоо вэ?
За энэ киног чи хэдэн удаа үзчихээ вэ? За хэрэв удаан тэр одоо чиний назаан аашааг авирыг чинь твчсэн юм бэ? За tolerate твчих behavior гэдэг нь аашааг зан авир гэсэн утгатай. За хэрэв удаан чамайг чиний нааш чинь твччихсэн юм болоо гэсэн асуулт. За энэ special question гэж яг тэгвэл асуух үг ороод ирсэн. How many, since when, how long мэтчлээ. За disjunctive question буюу ялгарсан буюу юм сонголттой асуултууд орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр сонголттой гэдэг нь яг энэ баахан нэмэгтэй юу юм болоо гэж гайхчих магадгүй. Энэ маань ерөнхийдөө өгүүлбэрч одоо бүтэц зохион байгуулалтыг нэг гэсэн доо ингээд томьёолол маягаар харуулж байна л та. Disjunctive буюу энэ асуулт маань have has гэсэн туслах үгээр эхлэх юм байна. Нэмэх нь subject 1, эзэн бие 1, эсвэл эзэн бие 2, subject 2 араас нь ороод үйл үг ed-тэй эсвэл үндсээр өөрчлөгдөн past participle 2 нөгөө gone гэсэн хуурхлыг шаардж байна. Дээрээс нь одоо бусад чиглүүлэгч өгнүүдтэй modifier эсвэл object тусагдах нар орно. За ингээ асуулт гэдэг. За тэгвэл subject 1 2-ыг энд харуулсан. Have you гэдэг нь нэгдүгээр эзэн бие. Or your friend энэ хоёрдугаар эзэн бие шүү дээ. Чи юм уу эсвэл чиний найз энэ киног үзчихсэн үү? Тэ? Үзчихсэн үү? Гэсэн утгаар. За тэгэхээр хоёр subject гэж юм байна шүү дээ. За дараагийнх нь болохоор ямар 1 2 гэж юу оруулж ирсэн байна. За үйл үгийг 1 2 гэж оруулж ирсэн. Хоёр үйл үгнээс сонгох нь шүү дээ. Has your sister peeled? За нэгдүгээр үйл үг or эсвэл scrubbed potatoes yet. За тэгэхээр хоёр үйл үг өгсөн. Сая хоёр эзэн бие сонгож асуулт үүсгэх байлаа. Дараагийнх нь одоо бид нар хоёр үйл үгийн сонголтыг өгч байгаа. Тэгэхээр хариултан дээр бид нар энэ хоёроос аль нэг тохиромжтойг нь аваад асууна мөн хариулна те. За тэгэхээр чиний эгч чинь төмсөө арилгачихсан уу үрчихсэн үү те гэсэн хоёр үйл үг байна. За peel арилгачихсан уу эсвэл үрчихсэн үү? За тэгэхээр энэ хоёроос одоо хийж байгаа үйлдэлийн нэг нь сонгоно шүү дээ. Yes, my sister peeled the potatoes. She has already peeled the potatoes. За лицэний арилгачихсан. За дараа нь биднэрт object 1 2 орж ирж байгаа. За энэ бол дандаа disjunctive гэхээр ялган, сонгуулна ийм асуулт. Object 1 тусагдах 1 тусагдах 2. Энэ хоёроос сонгож асууна. Have you negotiated a deal with the manager? Manager хинтээ юутай? Тусагдах нь manager. Дараагийн тусагдах нь boss. Эзэн дарга. When you got the company. Компаниг авах юм бол чи эзэнтэйгээ даргатайгаа эсвэл менежертэйгээ тохиролцоо хийчих гэсэн үү гэсэн утгаар. Negotiate deal. Алинтай тохиролцоо хийх юм бэ? Тэгвэл бид нар аль нэгийг сонгоод хариулчихъя. I have negotiated the deal with the manager when I got to the company. За компанид одоо орохын тулд. Гэхдээ when you got the company. За эсвэл компани авахын тулд, орохын тулд. За тэгэхээр энэ бол яг юм сонголттой асуултан дээр бид нар дандаа or гэл хоёрыг нь оруулж штэ. Эсвэл альны бэ? Альны төмсөө ингэж юм уу, төмсөө тэгж юм уу? За subject question буюу эзэн бие рүү төвлөрсөн хий юу хэмээх асуултанд хариулагддаг үл эзэн байна. За эзэн рүү чиглүүлсэн асуултууд байна. Which of you? Та нарын аль нь хинэн энэ киног үзчихсэн юм бэ? Which of you? Who has seen this movie? Хин үзчихсэн. Дээр энэ нь болохоор та нарын хинэн нэ. За одоо бидний хинэн нэ тийм. Ихээ юм уу, солонгоо юм уу, дюк юм уу? За биднээс хин нэг кино үзсэн. Хин нь биднээс одоо кино үзчихсэн тийм. Хин биднээс Marvel үзчихсэн юм би. DC үзсэн. Of course үсэхгүй. Тэгэхээр бидний альны тэгэхээр нэг хүн л хэлэх юм шүү дээ. За гэх мэтлээ. За жишээнүүд бол энд байж байгаа. За тэгээд утга дандаа цаг хугацаа тодорхойгүй.
Хоёрдугаар хувь хүний туршлага илэрхийлсэн байж болно. Ивентийг бас үйл явдлыг илэрхийлж байгаа өгүүлбэрүүд төгс цаг дээр байна. Өнгөрсөн хэлсэн ямар нэгэн үйлдэл одоо ч үргэлжилж байгаа. Цаашдаа ч үргэлжлэнэ гэсэн утга санаатай өгүүлбэрүүд байна. So more examples. Here, I have lived in UP since 1960. За энэ бол тэд оноос хойш би амьдарч чад байна. Улаанбаатарт одоо ч байгаа. 60 оноос хойш байсан, одоо ч байна, цаашдаа ч амьдрал байж гинэ гэсэн утга санаатай байна шүү дээ. Since his childhood. Kevin has smoked since his childhood. Багасаа л тамхи татдаг байсан гэсэн үг. За энэ дэр болохоор мөн адил since тавсарч байгаа. Since for since. Үргэлжлэх цаг хугацаа тэрнээс хойш энэс хойш гэсэн утга санаагаар илэрхийлж байгаа өгүүлбэрүүд байна. За тодорхой нэг хугацаа орж ирнэ тийм. За энэ болохоор мөн адил туршлага yes no question. Have you ever bungee jumped out of a helicopter? За энэ бас л туршлага асууж байна тийм. Нэстэг тэрхнээс үсрээд дээрээс ингээ бууж үзсэн үү? Bungee jumping нөгөө дээрээс гүүрэн дээрээстэй гэдэг осоор уйлаад доошоо ундаг. За тэр спорт extreme. За дараагийн мөн адилын 6 дахь мөн адил. It's the first time I have ever eaten an octopus and oyster. За тэгээд 70 гаралтай зүйлүүдийг тийм 8 хэлцэг анх удаага идэж байгаа гэх мэтчлийн дандаа experience илэрхийлж байгаа. За just already-г энд оруулсан байдлыг харцгаая. Just already have has-ийн араас орж ирнэ гэсэн. За recently мөн хамгийн сүүлд би түүнийг харчихсан. Саяхан би харчихсан гэж болж байна. I have seen him recently. He has come drunk lately. Lately бол хамгийн сүүлд гэсэн утгаар байж болж байна. Late гэх юм бол хоцорч ирэх, оройтж ирэхийг хэлж байгаа. Lately гэхээр энд дайвар үүргээр хамгийн сүүлд. За yet мөн адил үгүйсгсэн өгүүлбэрт хамгийн сүүлд. За have been, have gone хоёрын ялгааг харцгаая. За очиод үзчихсэн, яваад үзчихсэн гэсэн хоёр үг байгаа. Тэгэхээр gone гэх юм бол явчихсан л гэсэн үг байна шүү дээ. Явчихсан буюу тэр газар руугаа яваад одсон, одоохондоо хараахандаа ирээгүй байгаа гэсэн санаа. I have gone to London. My friend has gone to London. Явчихсан. Тэндээ байгаа, очсон байгаа гэсэн утгаар been to чинь очиод үзчихсэн гэсэн утга. Лондон очиод үзсэн. Тэгээд тэр хүн ч одоо тэнд байхгүй буцаад ирсэн. Хэдэн жилийн хэдэн сараар тур аялал хийгээч юм очиод үзчихсэн. Тэгэхээр энэ хоёрыг хэрэглэхдээ их боломжтой байна шүү дээ. Gone, have gone явчихсан байгаа, ирээгүй. Have been to гэх юм бол очиод үзчихсэн байна шүү дээ. Яваад ирчихсэн, үзээд ирчихсэн, тэнд очисон туршлагатай гэсэн утгаар орж ирэх юм шүү. За question sentences байгаа. Асуултууд. Асуултыг бид нэр энэ дандаа special question. Дандаа why, how much, how many, which гэх мэтчлэн асуултууд буюу асуух үгнүүд орж ирж байна. За одоо хэвэл өгүүлбэрийн бүтцээр нэг refresh хий. Төгс цагийнхаа quiz дээр have has on тэ practice хийгээд дасгал руу орно. За энэ tick the sentences below which have a verb underlined. Verb underlined. За доогуур зурсан үгнүүдийг хараад за энэ үйл үгний доогуур зурсан нь аль өгүүлбэр вэ? Үйл үг. Fresh, dusty, ease, opens, house, still. Таны нөгөө нэг слайд шир гацсан байна уу? Надаас харагдахгүй л ахын practice right. Okay. So which one is a verb? Underlined verb. Fresh, dusty, is, opens, house, still. За харцаагаад үйл үгний доогуур
зурсан тэгээ үйл үг нь аль вэ? Доогт зурсан үгнүүдийг харах нь байна. Өгүүлбэрээс харах нь шүү дээ. Гүйлгээд. За үйл үг. За dusty гэсэн утга хэлж байна. Окей. Dusty. За өөр хувилбар байхгүй. За тэгэхээр үйл үгний дагуур зурсан opens мэдээж тий. За энэ бол үйл үг байна. Is гэж үйл үг байна. Тэгэхээр бид нар өнгөрсөн хичээл дээр ирсэн. Үйл үгээ уршин татан дандаа эзний араас явна. За энэ жижиг юм to be чинь бас л туслах үйл үг шүү дээ. Энэ маань бол байх гэсэн утгатай үйл үг байна. За dusty гэхээр энэ айгу тоостой байна гэхээр энэ тэмдэг нэр болчихно л дээ. Ямар тэр тий тавиур нь ямар байсан? Ямар болсон байсан? Айгу dusty тоос шороотой тоостой болсон байсан. Тэгэхээр is бол үйл үг байна. Is called. За энэ opens буюу нээх онгох гэсэн утгаар. За энэ хоёр үйл үг. Тэгэхээр үйл үг эзэн биеэ таниад үйл үг байна. Одоо бид нар дандаа үйл үгэн дээр хувиргалт үүсгээд төгсөг үүсгэн шүү дээ. За одоо энэ хэсэг дээр за мөн дахиад үйл үг орлоо. They exercise daily to keep in a good shape. And can you see my screen, by the way? No. Okay. Of course. Oh, really? What happened here? Still no? Yes. Go. No. Харж байна. Okay. Одоо This one. Okay. This one is verb. Verb. За тэгэхээр үйл үг чи яг л ингээд эзэн биеийн араас л явж гин гэсэн үг цухтаа. Тэгэхээр өдөр тутамдаа их сайхан бие галбартай болохын тулд тэ дасгал хийдэг байсан гэсэн өгүүлбэр чинь ингээд орж ирж байна. За энэ ч тэгвэл одоо хэдүүлээ туслах үйл үгийг тавья. No animated болсон чинь болохгүй болсон байх та. Тэ энэ гэдэг. За энэ ч туслах үйл үг. Одоо бид нар төгс цаг руу орж байгаа. Төгс цаг яа гэж явсах вэ гэхээр төгс цаг дээр бид нарт have гэсэн туслах үйл үг л хэрэг бол. Тэрнээс do can гэсэн үгнүүд хэрэг болохгүй шүү дээ. Энэ туслах үйл үг гэдэг үг чинь auxiliary verb. За тэд нар болохоор хүнд хэцүү жилүүдийн араас үн ханшаа нэмчихсэн гэсэн үг. Нэмчихсэн. За энэчнээс бид нар одоо юугаа сонгоно? Үйл үгээ сонгоно. Дахиад үйл үгнүүдээ сонгоод хэлээд байгаарай. Increased. Okay. Үйл үгнүүд үү? Price action. Increased. Энэс үйл үгээ сонгоё. Brief. За breath. Brief. Build. Stayed. Тэгээ болцсон юм шүү. Okay, let's see. Build, that's correct, and stayed and breathe. За энэ breathe арта eat-ийн үйл үг нь амьсгалах гэсэн утгатай. Энэ нь бол амьсгаа гэсэн утгаар нэр үг нь болох юм шүү дээ. Амьсгал гэсэн утгаар. Тэгэхээр энэ бол яг infinitive үйл үг байна. Энэ eat авчихсан байна. Тэгэхээр өнгөрсөн цаг үүсгэсэн. Энэ болохоор энгийн цаг дээр байна. За одоо энэ чэнээс болохоор present perfect tense дээр бичигдсэн өгүүлбэрүүдийг болох юм байна. Гурван өгүүлбэр хараач нэ ABC гэдэг. Үгүй. Тэгэхгүй. Энэ ингээд animated болсон чинь яцсан юм шиг. За тэгвэл ингээд арччихлаа. За Гарч ирэхээр хариутгаа гарч ирээд энэ зөвөрөө. харин тэгж ин харин эхний слайд нь харагдахгүй болохоор биш сая дарчлаа л да. За төгс цагаа харцгаая. Тэгэхээр төгс цаг дээр бид нар өгүүлбэр таних тулд have has-ыг л олж харна. Have has-ыг харлаа араас нь үндсэн өгүүлбэрч нь хувирж орж ирсэн байх үгүй гэдэг л. Энэ жишээл ямар нэг have has байхгүй шүү дээ. Энэ бол ямар tense дээр байна уу гэхийг бид нар яаж танина гэлээ. Үйл үг л харна.
үйл үг харна. Тийм учраас үйл үг чийлүү гэдэг юм. Тэгэхээр Promised. promised ed авсан байна өнгөрсөн цаг өгүүлбэр байна. За энэ has played энэ дундуур болохоор нэг түлхүүр үгнүүд орж ирж авчруулагдчих болж байгаа. Has played байна, and has just arrived байна. Тэгэхээр эдгээр нь дандаа төгссөн байна шүү дээ. За энийг харцгаая. За энэ бол present perfect tense or Alfie thinks he has written a sentence in the present perfect tense. So it's not correct. And why? Alfie is incorrect because, so how do we change the sentence into present perfect tense? Can you see this slide? And the history lesson continue to be really interesting. So is it okay now? So sorry for the slides. So let's see. Incorrect, right? This is not present perfect tense. And we need to fix and correct the sentence like this. Present perfect tense is formed using auxiliary verb has and have, followed by the past participle. So now how do we change this sentence? The history lesson has continued been really interesting. Okay, yes, has, right? We need has because this is present perfect tense. The history lesson has continued to be really interesting. Yes, very good. Thank you. And now this is has have, and we need to change these phrases to also present perfect tenses. Like this, right? За сая хийлээ шүү дээ төгс цагийг бид нар дандаа have has-ыг л авчиж туслах үйл үгээр нь үндсэн үйл үгээ өөр тал тавих хэрэгтэй. Тэгэхээр маш болгоомжтой тавина. Has-ыг he, she, it буюу тухайн төлөвний нэр бүтээн хамааралтай хүйс заасан үгнүүд хүний нэр нэг тоон дээр байх юм бол has авна. Араас нь үйл үгээ хувиргаж тавина. Have has-ийн араас үйл үг хувиргаагүй байх юм бол энэ дөрмийн алдаа болон хувирна гэсэн үг. За энэ ч мөн адил үйл үгнүүд байна. За simple past and present perfect гэсэн хоёр багнанд байгаа үйл үгнүүд байна. За энэ зөв хувиргалт байна уу? Simple past. Interested. Experimented. Has breathed. Answered. За энэ хоёр маань байраас олцсон орж ирж байна тийм. Has breathed гэхээр энэ маань төгс цаг decided issue орох хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн цагийн хувиргалууд чинь дөрмийн үйл үгэнд дандаа ed авчихсан юм харагдана гэсэн үг тийм. Has rain гэдэг чинь хаанчлал гэсэн утгатай хаанчлалчихсан тийм. Хаант засаглалтай байсан гэсэн утгатай. За appear үзэгдэх хүрэлцэн ирэх. За хэдүүлээ төгс цаг дээрээ цаашаа үргэлжлүүлье. За төгс цаг дээрээ туршлагаа асууцгаая. За тэгэхээр төгс цаг дээр асуултуудыг асуугаад харилцан ярилцаад асуултад зохиогод яа. Okay, so my first question is, have you ever been to France? Who has been to France before? France. Please say again, teacher. So who has been to France before? France, which is a country. Who has been to France before? Зүгээр хариулна гэсэн тий. Yes. No one, or maybe you don't know. Мэдчихэл байгаа л та. Юу ч хариулах бодож байна гэх. Okay. So, which of you has been to France? За та нарын хинэн урд өмнө Францад байж үзсэн бэ? Очиод үзчихсэн бэ? Yes. Maybe you don't know. Okay. I never been. Oh, I have never been. I have
Never been. I have never Have гэж been. орох хэрэгтэй тий. Have гэж орно тий. I have never been to France. Two friends. За тэгвэл next question is, have you ever shot a gun? Yes. Oh yes. Yeah. За би урд өмнө тэгжсэн буугаар буудаж үзчихсэн гэдгээ яаж харуулах вэ? За yes, I have been. I've shot I've shot a gun. a gun. A gun. Oh wow, that's amazing. I have never shot a gun before. I have no experience. Зүгээр нэг яг ингээд буудлын төв байдаг штэ. Тэнд очиж үзсэн. Бусдаар бол яг нэг киноноор хардаг шиг буугаар үзээгүй. Okay. Бууны төрөлд орно штэ тий зэрэггүй. Yeah. That's a kind of gun also. So have you ever ridden an animal before? Have you ever ridden an animal? No. I have. No. Have you ever ridden? Ridden means, ride, right? Ride an animal, maybe horse, camel. Yes. Yes, I have right. ridden Ridden. an animal. Okay, so where have you traveled before? Where have you traveled? I have been traveled to Thailand. I have traveled. Okay, I have traveled. Short. I have traveled. Been олчонгот өөр tense олч. I have traveled to which country? Thailand. Oh, Thailand. All right. Great. Amazing. Good answer. And what sports have you played? What sports have you played? I have played soccer or football. Soccer. And when? Since when you were a child? Yeah, child. Okay. Since, That's great. By the way, do I have to write down the questions here? Бичгүн асуултуудаа. Okay. Яах. За тэгээ занда төгс цаг дээр туршлага асуусан асуултууд явсан байна. За манайхан бол ойлгоход хариулчих гинөө. За нэгдүгээр би ингэсэн байна. За яг зарим нэгэс нь биччихээ те. За одоо тэр амтан унж үзснүүд дээр жишээ нь. Have you ever ridden an animal гэсэн байна. За энэ дээр бол тийм унжсэн. Ямар ч тач Монгол хүн байна да нэг мориул унтсан байгаа тий. I have ridden an animal before. We have. Everyone has got an experience ride a horse. And number 2 is, so have you ever shot a gun? За буугаар буудаж үзснийг ирлэг зөрөгтэй эмэгтэй байна. За манай boys бол чимээгүүл байсан. За where? Одоо special question болчих жаа. Where have you traveled? За тэгсэн чинь манайхаас хин хариуллаа. Тайланд явж үзсэн манайхаас. Нэг Тайланд хэмтлийн нэг 15 та хүүхэд хариулсан. Төгсөлт үү? Тий, төгсөлт биш үү тий. Коко пиви. Sorry, excuse me, your name, because I can't see. Usko. Usko? Oh wow. Usko has gotten great experience and he has traveled to Thailand before. Good. So my first question is, all these questions are asking about your experiences before. Where is the best place you have ever been? What do you think? Home. Home? Okay. So how could you answer and fully and completely? Ууштар багш энэ асууж болох уу?
За асуусан. Яасан? Энэ туслах үйлүүгийн ард дандаа ever гэдгийг авч асууж байгаа юм. Ямар тохиолдолд асуултан дээр л авч байгаа. Урд өмнө хизээ нэгэн цагт ингэж ийсэн үү, тэгж ийсэн үү, тэгж үзсэн үү гэсэн утгаар орж ирж байгаа. Ever. Ever асуултан дээр илүү төлөх үү гэсэн үг. За яг ever-тэй хариултууд байдаг л та мэдээж байна. Ever гэдэг чинь дангаараа бол үргэлж хизээд тэг хизээч бид нар асуултан дээр урд өмнө чи ингэж ийсэн үү, тэгж ийсэн үү гэсэн туршлага асуухтаа дандаа ever гэж асууж байгаа. Have you ever гэчээд have has байгаа юм чи мэдээж яах вэ? Өөлөгөө хувиргах хэрэгтэй. урд асуултан дээр жишээ нь where have you ever traveled гэхгүй юу? Where have you traveled гэж байна? За энэ дээр би нөгөө WH-ээр хэлсэн special question асуучихад байгаа л да. Where have you ever traveled гэж болно л доо. Хаашаа чи урд өмнөдөө айлж үзсэн бэ гэж болно. Зоолоо. Okay, thanks. Дөрөвдүгээр асуулт хараарай. Where is the place? Where is the place? Best place you have ever been гэдэг дээр сайн манахаас home. За бүтэн хэлбэрээр хариулаарай. I have ever. I have been. So where is the place гэсэн юм чинь те? Хаан байдаг газар та хамгийн шилтгэн те хамгийн онц гойд гэж бодож байна гэхээр I have Home is the best place. Been, yes, I have been and home is the best place I have ever been гэж болж байна. За зөв. За гоё эхлүүлээсээ яг зөв. Home is the best place. Okay. Our next question is, what interesting foods have you eaten? Maybe Usko once he was in Thailand, maybe some kind of strange and bizarre foods, right? Street foods. Yeah, street foods. Seafoods, maybe spider and worm and strange foods. Have you ever eaten those strange, bizarre foods before when you were in Thailand, Usko? Oh, really? That's really strange, right? And dried? Yeah, dried. Is it? Yeah, dried. Well, that's strange. Grasshopper, that means grasshopper. За царцаа бүр dried гэж штэ. That's really strange. Grasshopper. So dried grasshopper did you see? So how much was it? How much did it cost? Is it expensive or maybe cheap? That's too many cheap. Yeah. Oh really? Yeah. So how much in Mongolian tugurk? dried grasshopper. That's 55 baht is 55 baht? Thailand currency, right? Baht. So that means how much? 3,500 юм да. Oh, okay. Yeah, 3,500 tugruks dried grasshopper. That's really bizarre. No. Okay, that's great experience, right? Yeah. And next one is just yes/no questions. Question: have you ever screamed at someone in public? No. Have you ever? No, Are you sure? Scream чинь багш орлого ол юу лээ? Yes. Орлого ашиглахтай. Yeah. Холны нүдэн дээр. Тийм. No. Okay. Good woman, such a great woman. You know, the Mongolians are crazy sometimes. They mourn the
many people, sometimes outside in the street. Stressed people. Yes, you're stressed. And Traffic alcoholic jam. people, you know, drunken. Mhm. All right. The next one is also could be interesting. What is the most, that's also your experience, best. What is the best? Best or and worst? Okay, and worst restaurant you have eaten at. Okay, what do you think? Best and worst restaurant. Тэгэхээр багшаа яг юу гэсэн үг муухай одоо Нэг шилдэг эсвэл муухай. муухай гэсэн Аль муу? хоёулыг нь хариулна гэсэн үг. Хоёр ерөнхийдөө хоёр хариулт хоёр асуулт гараад ирчлээ гэсэн үг тий. Yes, correct. Тэгэхээр одоо шууд холбоод уртаар хэлэхэд тий. The best restaurant is гэж байгаа ч юм уу те. I have ever eaten is гэж болно. Okay. The best restaurant is Maybe in Mongolian situation or maybe in abroad. It's up to you. Brazil. Is it in Mongolia or in Mongolia? Okay. What's the name of that restaurant? Brazil. Okay. Is it best one or worst restaurant? Best. I think. Best. My opinion. Okay, it's the best you have eaten, right? Yeah. So how about the worst restaurant you have eaten? Spark. That's Spark. Spark. All right. Why? Is it really expensive or maybe Expensive, not so but good food? not tasty, and small. Жоохон ч удаа small гэхүү. Portion is not so enough, right? Enough, yeah. Okay, that's the worst, I think. How about the others? Who wants to share, express your opinions and to answer this question? What's the best and worst restaurant you have eaten at? The best restaurant is Route 22. Okay. I have eaten steak when I like this. Okay, that's good. The worst restaurant is Kimbap Jonguk. Okay. I have eaten tteokbokki one time. That's so nasty. Okay. Terrible. Okay, yes. Terrible. That's good word. Ерөөсөө terrible байхад л бүх юм ойлгомжтой тий. That's disgusting, you know. Disgusting food. All right. За terrible гэсэн орж ирсэн хүмүүстэй гоё байлаа. Хэн бэ? Бүх юмний хариулт шүү дээ. Duke байна. Duke. Okay, thanks Duke. So funny. All right. Дэлгэцэн шивэлц хэрэгээр харж чадахгүй болчихсон. Sorry. The next question. All right. Do you like questions, more questions, or just need to limit? 10. Okay. 10 is okay. And then we need to practice. Тий багшаа юм босгоо нэг гэрийн даалгавар байгаа штэ. Yes. Тэрийгэ ярилцаж ингээд Өгүүлбэр дээр үү? тий нөгөө одоо наашаа явуулаад байгаараа. Явуулна. Юу яасан гэж. Нөгөө бид нар ярилцахаар айгу юу явна штэ. Цаг явах штэ. Тийм бид нар айгу тайм schedule байгаа. Тэгэхээр явуулаарай. Хийцэн баггүй юу? Тийм үү. Screenshot зургийн дараа наашаа явуулчихвал би бурууг нь хараад өгч болно. Болох уу тий? Тийм. Чатаар ер нь бол даалгавраа хэвлэл шууд танилуу явуулаад байгаа юм тий хийгээд. Тийм. Эсвэл шууд нөгөө онлайн дээр хийгээ share хийчих болно Drive-аас. Одоо материал тавигдангууд тий. Заавал хийвлэхгүй шууд компьютер дээр хийгээл зөв хариултуудад кодлоод товчлоод явуулсан ч болно. Окей. Гэрийн даалгавар хэсгийнх нөгөө материалын доор comment хэсэг дээр attach хийж болно. Эсвэл PM. Okay. So, have you ever given a public speech? This is yes, no question. Given a public speech. So, how is it?
Are you afraid of presenting in front of the people? And have you ever given? Олны өмнө ярьж үзсэн үү гэсэн үү? Yes. Yes. Public speech буюу хэр олон хүний өмнө гэсэн бүр амар олон хүний өмнө эсвэл олны өмнө яриг хийж үзсэн үү ийм туршлага байгаа юу л гэсэн. Яг тэгэл энэ yes no учраас те. Have you ever? How many people гэж хэлэх байгаа учраас. Зөв. Okay. Yes. Yes, I have. Yes, I have. Yes, I have. Yes, I have. Okay, good. Short answers. Maybe a few people have great experiences on giving a public speech. So how was it? Were you very nervous at that time? Yes. Yes. So what did you talk about in front of the people? When I оюутан багтаа гэдэг ч одоо when I was a student. When I was a student at the university, yeah. And work team. Presentation about presenting. Maybe some professional topic or given topic. Maybe, right? Yeah, presentation. Okay. And were you really nervous that time? Always nervous. Always. Very afraid it's shying or afraid shying. Yeah, everyone. It's very difficult. Very difficult. Ер нь л амар хэцүү шүү дээ. Тэгээ сүүлдээ маш олон гарч дадлах хийх хэрэгтэй. Тийм амар сандардаг. Тэгээ сүүлдээ яачих шүү дээ. Тасчин тий. За ямар ч гэсэн nervous болсон байна. За сая нэг нилээд үг хэлсэн тий. Манайхан бол speech олны өмнө үг хэлдэг, тайлханд илтгэдэг мундаг хүмүүс байгаа хаа. Бүгд л адилхан. Хэний ямаагүй. Би ч гэсэн me too. Same. Everyone has got. Тийм бахтай олон удаа бүр сүултээ бүр гайг болчихдог. Тийм, сүултээ л бүр 40 цагаар хэдэн жил. Yeah, many years. For me, for example, my first big speech was for the 350 teachers. It was a big conference. And then I had shared my experience on how to teach vocabulary, how to teach vocabulary and a different leveled students. That was my big conference, and I was really nervous at that time. You know, that there were 350 professional experts and teachers, so that's why everyone has got the nervous in front of the people. So number 9 is, how long have you studied English? Many years. Many years. Exactly how many? Maybe 10 years. Please, more detail. 10 years? All my life. Duke again, maybe. Whole my life. That's how long so I have studied English, right? I have studied English for 10 years and whole his life. That's so funny. Yeah. There are many problems. 10 years ago. 10 years ago. That was past simple tense sentence. Төгс цаг дээр бид нар four sense-ийн тусламжтайгаар. За so since оруулах юм биш үү? I have studied English since 2010, something like that. За сүүлийн асуулт орж ирээ. So the last question. So time is running so fast because you're so active people. What is the most exciting? The most important thing, we need to use the grammar in real situation. That's why usage is important. What is the most exciting thing you have ever done? That was my
last question. What is the exciting thing you have ever done? Надад сэтгэл хөдлөжсэн зүйл гэж юм. Хамгийн сэтгэл хангалуун зүйл тийм. Хийжсэн зүйл чи юу байсан? I have хүүхдтэй чарам. Exciting thing ихэндээ хэлж болно эсвэл exciting traveling abroad, maybe traveling to Thailand is the most exciting thing I have ever done ч юм уу те. За энэ бол бас exciting байгаа гэж бодож байна. За манай хариултаа гүцгээрэй. Exciting. I have exciting thing. Traveling. Exciting thing is I have my first child. I have born. Okay, gave a birth. The giving a birth is the exciting thing. The baby, my first child, giving a birth and giving my first child is the most exciting thing I have ever. За тэр чинь угаасаа аз жаргалтай сайхан мөч шүү дээ. Хамгийн эмэгтэй хүний баг хамгийн аз жаргалтай мөч. Хамгийн сайхан exciting мөч яхахгүй зүйтэй. За өөр нэмэх хариулт байна уу? За өсгөөгийн өмнөөс сая Тайландыг оруулчлаа. Энэ бол мэдээж the exciting thing ever in my whole life. За гэх мэтчлэн байх нь тэгвэл за энэ дандаа төгс цаг дээр асуултууд байлаа. За манайхан бол хөгжилтэй хөөртэй нийтэмтэй наргантайгаар өөрсдийнхээ туршлагыг мөн хэрэглэж хэвшүүлж үзлээ. За ингээд дасгал ажил руу орж байгаа. За энэ бүгд маань таны бидан ажиллах хэсэг байж байгаа. За тэгээд write a suitable sentence using the present perfect tense. Present perfect tense. За жишээлбэл төгс цагуудыг ингэж оруулсан. Төгс цагийн өгүүлбэрийг өгсөн. За өгүүлбэрээ өгүүлсэх нь асуулт үүсгэж байгаа. She has just touched my phone. Has she just touched your phone? Or maybe she hasn't just touched my phone. Something like that. If you want to ask a special question. Yes. And why maybe? Why has she just touched your phone? Right? Why? When has she just touched your phone? За тэгэхээр асуултуудад дэлгэрүүлээд энэ дадлага ажил учраас хэрвээ тань цаг зав нь байгаад байх юм бол бүгдээрээ л завгүй байгаа хүмүүс учраас цаг зав байвал ядаж дор хаяж 1-2 өгүүлбэр дээр нь ажиллаад үзчих хэрэгтэй. Бүгдийг хийдгүү маа гэхэд за forbid. За манайх энэ нэг өвлөгөө хориглоо цэжлэх хэрэгтэй баг. За forbid гэдэг нь хориглох гэсэн утгатай үйл үг байна. За энэ төгс цаг дээр forbidden гэсэн хувилбараар орж ирнэ. Justin has forbidden his children to watch TV after 9 o'clock. Хориглочихсон. Хүүхдүүдээс цагаас хойш зургт үзэх. Хориглочихсон тийм. За complaining бол мэдж байгаа. Customers have complained about the service of the company. Үйлчлүүлэгчид, хэрэглэгчид компани үйлчлэгээний талаар гомдол гаргачихсан. Landlord has already demanded us to pay the weekly rent on time. За газрын эзэн гэсэн үг байна. Газрын эзэн цагтаа 7 хоног бүрийнхээ түрээсийн төлбөрөө төлөхийг аль хэзээний биднээс шаардчихсан гэсэн үг. За demand гэдэг нь тийм persuade юу н шаардчихсан. За weekly rent гэж байна. Тэгэхээр 7 хоногийн түрээсийн төлбөрийг. За аим утгаар өгүүлбэр орж иж байгаа. Энэ бол тэхийг ингэхийг гэсэн утгаар энд өгүүлбэр холбогдож илүү их дэлгэрэнгүй болж шүү дээ. Яахыг шаардсан гэхээр to pay the rent түрээсээ төлөхийг шаардсан. Ямар түрээсээ weekly 7 хоног тутмын on time цагтаа төлөхийг шаардчихсан. За эднэрийг бол өгүүлсэн болон асуусан хэлбэрлөө хуурга авчин. Дараагийн дасгал present perfect tense болгоно өгөгдсөн хаалтанд байгаа үгнүүдийг за ингээд төгс цаг руу оруулсан байдлууд байж байгаа. За энэ ч бол жишээнүүдийг байгаа.
та нар тусламж болох үүднээс нэлээдэн жишээнүүд явцсан. Зарим нэг үйл өгөөд нь хувиргаад өгчихсэн гэж байгаа. За дөрмийн үйл өгнүүд нь buy гэсэн үйл үг bought болж хувирж байгаа. За худалдаад авчихсан buy bought. За төлөвлөх гэсэн үйл үг id явсан дөрмийн үйл үг байна. За be гэдэг чинь байх тий гэсэн утгатай. Be нь болж байгаа. See харах гэсэн үйл үг нь харчихсангүй гэвэл see нь болж байна. За be нэ за start гэсэн үйл үг id явж байгаа. За speak гэсэн үйл үг spoken болж хувирж байгаа. Spoken. Has he spoken to his boss? За энэ ч болохоор ягаад хоёр hasn't гэсний had вэ гэхээр энэ have гэсэн үйл үг маань үндсэн үүргээр нэг үйл үгийнхээ үүргээр орж байгаа шүү дээ. Байхгүй байчихсан тийм. Тэрэнд одоо хараахан цаг хугацаа байхгүй байчихсан учраас ч юм уу. За тэгэхээр hasn't гэдэг нь туслах үйл үг энэ нөгөө have байх гэсэн утгаараа тийм юмтай байх гэсэн утгын өнгөрсний мөрчсөн цагийн хувилбар нь had болж байгаа. За brush гэдэг нь шүдээс сойцдох угаах гэсэн утгатай ed авч. Тэгэхээр энд гарч байгаа үйл өгнүүдээс ингээ харах нь ш. За play бол мэдээж ed авч хувирж байна. Дөрмийн үйл үг байна. За энэ дээр win гэсэн үйл үг won болж хувирсан. Ялах, хожих гэсэн утгатай. Тэгэхээр дөрмийн бус үйл үг байх нь байна. ed аваагүй тухайн үйл үг үнцээрээ өөрчлөгдсөн. За cleaned болж байна. ed авч байна. Тэгэхээр энэ дөрмийн үйл үг байна. За chase ed авч байна. Дөрмийн үйл үг. Хөөцөлдөх гэсэн утгатай. За water ус гэсэн үйл үг нэр үг чинь бичлэг нь үйл өгтэйгээ ижилхэн. Тэгэхээр услах гэсэн утгаар орж ирж байгаа. ed авсан байна. Тэгэхээр дөрмийн үйл үг байна. За гэх мэт чинь тэгэхээр энэчнээс харах нь шүү дээ аль нь дөрмийн бус үйл өгнүүд яаж хувирсан байна вэ? За дараагийнх нь мөн адил. After because-аар өгүүлбэрийг дэлгэрүүлж орж ирж байгаа. За because-тэй өгүүлбэр нь учир шалтгаан илэрхийлж байгаа шүү дээ. She can't go to the party. Үдэшлэгэнд явж чадаагүй. Учир нь тэр ханиад хүрчихсэн. Because she has caught the cold. He can't hear very well because he has hurt his ear. За дандаа шалтгааныг оруулсан байна. Сонсож чадахгүй байна. Учир нь тэр чихээ гэмтэж гисэн. Өвдөгч гисэн. За дандаа чихсан гэсэн утгаар төгс цагийг оруулан учир шалтгааныг илэрхийлсэн баг жишээнүүд байгаа. I can't move my car because I haven't found my key. Find гэсэн үйл үгийн өнгөрчсөн цагийн хэлбэр. Машинаа хөдөлгөж чаддгүй. Яагаад гэвэл би түлхүүрээ олцоогүй л байж байна. Олцоогүй л байна. I haven't found. So because they have traveled. За тэд нар яагаад энд байхгүй байгаа гэдгийг би мэдж байгаа. Учир нь тэд нар Шинэ Зеланд Окленд руу аялаад явчихсан. За учир шалтгаанууд дандаа төгс цаг дээр. За тэгэхээр үйл өгнүүдээс хараад дасгалууд маш сайн ажиллаарай. За дараагийн дасгал already гэсэн үгийг өгүүлбэрт оруулж байна. Already аль хэзээ гэсэн утгатай. За тэгэхээр өгүүлбэрийн энэ хоёр туслах үйл үг болон үндсэн үйл үг хоёрын дундуурч орж ирж байгаа. You must arrest the thief soon. За одохгүй тэр хулгайчийг баривчлах ёстой гэсэн өгүүлбэр дээр already-тэй төгс цагийн хариулт өгч байна. Би аль хэзээ тэр хулгайчийг баривчилчихсан шүү дээ. I have already arrested. За arrest гэдэг нь баривчлах гэсэн утгатай үйл үг, араас ed авна гэдэг чинь дөрмийн үйл үг байна. За дараагийн жишээ нь apologize for the mistake please. Алдаа гаргасан уучлалгүйгаарай гэсэн чинь I have already apologized for the mistake. Би аль хэзээний тэр алдаан дээр уучлал гуйчихсан. За apologize гэдэг дээр ed авч байгаа дөрмийн үйл үг байна. Have you arranged the ticket? Аль хэзээ чи тэр тасалбараа зохицуулчихсан уу тийм? Manage хийсэн үү? Төлөвлөчихсөн үү? I have already arranged the ticket. Аль хэзээ би тасалбараа зохицуулчихсан. Encourage гэдэг нь болохоор дэмжих гэсэн утгатай. Дэмжих, урам зориг өгөх.
За чи түүнийг одоо түүнд урам зориг өгч болох уу? Одоо өөрөө I have already encouraged him. За эд явсан баг. За байл эзний түүнийг дэмжиж гисэн те урам зориг өгч гисэн шүү дээ. Why don't you try this new blouse on? Яг чинь цамцыг өмсөд үзэж болохгүй гэж үүсэх хэлбэр дээр энгийн цаг дээр асуулт тавьчихсан. За already-гээ оролцуулаад төгс цагаар хуурахтаа I have already tried this new blouse. Blouse гэдэг нь эмэгтэй хүний цамц. Сорочгийн цамц, кофт. Эрэгтэй хүний цамцыг бид нэр shirt гэж хэлчихэн тийм. Би энэ цамцыг аль хэзээ өмсөд үзчихсэн шүү дээ. Try it гэж байна. Хичээгээд үзчихсэн шүү дээ гэж болохгүй. Хувцсан дээр ярьж байгаа учраас өмсөж үзхийг try on гэж хэлж байгаа. I think you should brush your teeth after meal. Хоолныхаа дараа шүтээ цэвэрлэх хэрэгтэй гэж би бодож байна. Бахтай. Би аль хэзээний хоолныхаа дараа шүтээ уучихсан шүү дээ. I have already brushed my teeth. Eat явж. Why don't you announce your decision? За шийдвэрлэхэд талаар яагаад зарлаж болохгүй гэж. Announce зарлан тунхаглах гэсэн утгатай. I have already announced my decision. Би аль хэзээний шийдвэрээ одоо хэлчихсэн шүү дээ, зарлчихсан шүү дээ. Бүгдэд мэдэгдчихсэн шүү дээ гэсэн утгаар. За энэ дэр жишээлбэл одоо 3 өгүүлбэр дээр төгс цаг болгоод already гэсэн үгийг оролцуулаад дадлага хийцгээе. Blow the candles, will you? Лага үлээг чи үлээхгүй юм уу? За би аль хэзээний лага үлээч гэсэн шүү дээ. За төгс цаг болгоод already гэсэн үгийг оролцуулаад өгүүлбэрээ зохиогоорой. I have already blown the candles. Okay, good. Blown. Blown болж байна. Тэгэхээр энэ хувилбарыг цааш blow. За энэ болохоор blew гэдэг үлээсэн гэх өнгөрсөн цаг үсэж байгаа. Одоо бид нар 3 дахь хувилбар blown гэдгийг төгс цаг дээр хэрэглэнэ. I have already blown the candles. За дараагт нь we have guests today. Shall we make a cake? За өнөөдөр зочидтой байгаа. Бэлүү хийхгүй юм уу? We already made a cake. Made. Good try. Good try. We have already made a cake. За бидний нөгөө нэг хувцсны шошгон дээр үүдэг нөгөө Made in Mongolia гэдэг үг чинь make-ийн өнгөрсөн цаг шүү дээ. Made in Mongolia тийм. За ингэж өгдөг. Аль хэзээ хийцэн. We have already made cake. Good. We should invite Josephine to the party. Josephine үдшилгэндээ урах хэрэгтэй. За төгс цаг болгоорой. We have already invited Josephine to the party. Yes, good. Thanks. За яг зүйтэй сайхан хэллээ. We have already invited. За яг гих мэтлээ. Тэгээ сайхан дадал хөвшил болох хэрэгтэй. За yet-ийг өгүүлбэрт оруулсан дараагийн жишээ нь байгаа. Yet бол үүсгэсэн болон асах өгүүлбэрт орж ирж байгаа. За тэгэхээр энэ чинь I have written to them 3 times. 3 times. Би тэднэр лөө 3 удаа биччихсэн гэвчиг хараахан над руу хариу илгээч хийгүй л байна. Тэ? But they haven't replied yet. So I've asked you again and again, but you haven't done it yet. За тийг хамгийн сүүлд нь оруулж игье. Би чамаас дахин асуучихсан шүү дээ. Гэвчиг чи хараахан хийчихээгүй л тэрийг. За дараагт тэр ятиг оролцуулаад үгүйсгээрэй. I lent him $10 last month. За $10 өгдөггүй. But you haven't given it back yet. Yes, good job. Good. But you haven't. Айгүй
жоохон дургуутсангүй занл хэлтэй хэлж байна уу юу? But you haven't give it back yet. За айгүй emotional гоё бүлгэрэл чистэ өгдөгөө $10 юм гэсэн утгаар. За яг correct. Дөрмийн хувьд маш сайхан зүг зүйтэй. За дараагийнх нь. He lost his pen a week ago. He hasn't found it yet. Yes, correct, but he hasn't found it yet. That's wait. Correct, good job. And he borrowed there, but he hasn't given it back yet. That's the same sentence. All right, here, number 6 is. Oh, New York. За New York чод байх болчих. За. She don't return. She hasn't. But she hasn't She hasn't returned. Went. returned. Gone. Returned it. Hasn't returned yet. The it гэхэр ч одоо Нью-Йоркийг it гэд ямар ч ирээгүй харахын ирж хээгүүлэн гэсэн утгаар she hasn't returned yet. За Нью-Йоркд очиод яваад гисэн байна. За дараагийн she gave me $2 a week ago. За $10 төр их аюулын хэлсэж одоо $2 бол гайг үстэй. За $2 өгдөггүй. She hasn't returned it, but she hasn't returned it yet. Yet. She hasn't returned it yet. Good. And number 8. I finished reading my library books a long time ago. I haven't. But I haven't Changed them yet. changed I them all. Them yet. Changed them yet. haven't changed them yet, right? Okay, good. За зүйтэй. За би тэрийг сольцоогүй л байна. Хинэ штэ тэ. And number 9. She went to the bus stop half an hour ago. Half an hour ago. The bus hasn't come yet. Yes, correct. But the bus hasn't come yet. Correct. He's still studying that lesson. So learned man хоёр янзаар хуурч болно. Дөрмийн болон дөрмийн бус хувилбараар аль нь ч болно. Аль нь ч зөв гэсэн. But he hasn't learned yet. But he hasn't learned it yet, right? Yeah. Yes, right. Correct. Very good. So next section is do the same using just. Сая бид нар yet-ийг хэрэглэсэн. Yes бол өгүүлбэр нь төгсгөлд орж ирж байгаа. Асах бол үүсэх өгүүлбэр дээр орж ирж байгаа. Just маань дөнгөж саяхан гэсэн утгаар орж ирдэг. Already-тэй адилхан have has-ийн араас үндсэн өгүүлбэрийн урд байна гэсэн үг. За дөнгөж саяхан гэсэн утгатай. She has just twisted the truth. Буюу тэр дөнгөж саяхан те үннийг одоо эргүүлчихсэн. Говьлчихсан гэсэн утгаар орж байна. Дөнгөж саяхан. So they jump off the bridge. They have jumped off the bridge. Where is just? Oh yeah, they have just jumped off the bridge. Yes, correct. Good, very good. And next one. Just win. Just Nibble cheese. Nibble cheese. Nibble гэдэг нь мэрх гэсэн утгаар химлэх гэсэн утгаар байж болно. Химлэх мэрх. I have just nibbled cheese. Good. And 4. Put out. Унтрах. He has just put it out the fire. За put хэвээрээ байна. Хэвээрээ байна. Тэгэхээр he has just put out the fire. So
За ажилчид сайхан тэмцэл өрнүүлчихсэн тий strike. Strike бол ажил хаяхыг бас хэлж байгаа тий мөргөлдөөн болгох, дайрах. Workers has just striked. Workers, not only one person. Workers have just. За зүйтэй. Сайн байна. Workers have just striked. All right. Phone. Yes. Phoned. Just Phoned me. good. You have just written a letter here. Number 8. Girl had just. Miss замраг болгох гэсэн утгатай. The girl has just messed in the kitchen. Okay, good. The girl has just messed in the kitchen. And number 9. And that could be the last one. The teacher has recycled the paper. Where is just? Just. The teacher has Recycle. just Okay. recycled. Good. So, Samban, the teacher has just recycled the paper. Дахин боловсруулах гэсэн үг тийм. Яг 11-ийг хийгээд дуусгая да хэдүүлээ. За, summarize. Дүгнэх гэсэн утгаар. Өөрөөр хэлсэн үгийг дөнгөж сайхан дүгнчихсэн гэсэн утгаар. Judith has just summarized her speech. Yes, very good. Judith has just summarized her speech. За, зүгтээ сайн байна. Маш амжилттай сайхан дасгал даалгавруудаа хийж байна. За, энийг бол амархан манайхан хийчих юм байна. За, ингээд өнөөдрийн төвтэй сайн оролцсон. Хин сайн уншаад сайн оролцвоо here. So, let me know. Please tell me their names. Tөгсөлөгт, right? And school and all of you, right? All right, thank you so much for your great participation, active participation. Thank you for all of you. За өнөөдрийн хичээлээр бид нэр тэгэхээр төгс цаг үзлээ. Төгс цаг маань. Okay, let me check. Okay, thank you. See you. Тэгэхээр төгс цагийг үзсэн, гэрийн даалгаварт үлдсэн дасгал даалгавруудаа хийгээд PM or эсвэл файл attach хийгээд явуулж болно. За дараагийн хичээл дээр уулзлаа баярлалаа. Өнөөдөр идэвхтэй байсан бүх хүмүүстээ маш их талархлаа. See you next time. Bye bye. Bye bye. Bye, see you. I see. Даалгаврыг болохоор